За энэ хөр эйлж бүсийг 2014 онд Улаанбаатар хотын захирагч асан Батүл Улаанбаатар хотын хоёр захын хооронд явах метроны зорилгоор Оросоос хоёр ширхэг вагон худалдаж авсан байдаг. Даанч Улаанбаатар нийслэлчүүд ерөөсөө энэ метрог ерөөсөө ашиглахгүй байсан. Ерөөсөө автобусанд л суваад байсан. Төвчлөлийг буулгах зорилготой зүйлийг ерөөсөө ашиглаагүй. Тийм учраас энэ рейлбусыг тэрнээс хойш зөвхөн дархан тэгээд наадмаар хөд олон удаг явах тийм зорилгоор ашиглаж ирсэн. За тэгэхээр хажууд янз бүрийн мэдээлэл харуулсан зураг харагдаж байгаа. За одоо рейлбус ингэж өртөөн дээр Улаанбаатар өртөөн дээр хэлээ. Өнөөдөр бид энэ рейлбустэй танилцаад рейлбусанд суугаад дархан яваад буцаж ирэх юм. Тэгээ өглөө 9-10-аас явж байгаа. Тэгээд энэ өнөөдөр 7 хоногийн турш 10 хоногийн турш туршилтын явцаар дархан явж үзэж байгаа. Жорлон дарж ирлээ.
За гэрэлтэй, агаац өшөөлжтэй цаас байна. За тэгээд ус татах товчлоор жолон энэ ингээд мөнгөлөг тэгээд гурван тал хоёр талтай юм талтай очиос ингээд би дөрвөн ширхэг харагдчихэв. Үзүүлбэр үзүүлмээр юм шиг. За тэгээд энэ тус нэг царгуур байна. Бариултай. За тэгээд ийм их мөнгөлөг байна. Subscribe.